Чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батэрднийг тойрсон шууган сүүлийн өдрүүдэд хэвлэлүүдийн өрийг чимэх боллоо. Тэгвэл өчигдөр Чингэлтэй дүүргийн иргэд дүүргийнхаа байрны гадаа цуглаж иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батэрднийг хуульж орчин төсвийн мөнгөөр өрөөгөө төгчүүлснийг эсэргүүцэн жагссан байна. Энэ талаар албаны хүнээс тодрууллаа. Чингэлтэй дүүргийн иргэдийн хурлын дарга Дамжингийн Батэрд нь ер нь бол сая 5 дугаар сард өөрөө таслагаа янзлуулад машин тэрэг аваад тавилгын тогшд аваад энэ асуудлаа өөрөө дур мэдээд худалдаа аваад өөрөө бас дур мэдээд нэг компаниар тэр ажлыг хийлгүүлээд араас нь нөхөж худалдаа авах ажиллагааны газар захиалга өгөө тендер зарлуулж байгаа юм. Энэ чинь ашиг сонирхлын бол томоохон зөрчил байгаа маа. Тэгээ үүнтэй холбоотойгоор төрөвшин бас олон мэдээлэл бас гарсан байгаа. Үүний дагуу өнөөдөр Чингэлтэй дүүргийн бас тодорхой хорооны иргэд манай намын бүлэг дээр бас биднээс мэдээлэл авъя гэж хүссэн. Тэрийн дагуу бид одоо Батэрдэн дарга өрөөнд нь оруулаад за энэ хүнээс өөрөөс нь сонсоо гэдээ бид оруулсан. Тэгээд тэр өрөө таслагыг энэ хүмүүс үзлээ. Амралтын өрөө, тусгай өрөө, өөрийнхөө өрөө гэдэг. Тэгээд тавилга хэрэгслийн талаар мэдээлэл авсан юм аа. Тэгээд иймэрхүү зүйл болсон. Тэгээд үүнтэй холбоотойгоор иргэд хууль хяналтын байгуул дээр энэ асуудал ямар шантаа явж байгаа юм бэ? Очиж сонсъё гэд авилгатаа тэмцэх газар нийслэлийн прокурор дээр очиж тодорхой хариу авсан. Энэ асуудал бол энэ мэдээлэл ирсэн мэдээллийн дагуу шалгаж байна, шалгаж хэлж байна гэдэг асуудлыг бол хэлж тайлбарсан байж байгаа. Хамгийн гол асуудал нь худалдаа авах ажиллагааны тухай хууль, худалдаа авах ажиллагааны газрын урдуур ороод өөрөө дур мэдээ тендер зарлаад сонгон шалралт хийж байгаа нь өөрөө маш том зөрчил юм аа. Тэгээ үүнийг араас нь нөхөд худалдаа авах ажиллагааны газар руу санал төргүүлээд нөгөө ажил хийсэн компани шалгаруулсан байгаа. Тэр чинь худалдаа авах ажиллагааны газар хүртэл энэ нөлөөнд нь автсан юм уу яасан гэдэг асуудал бол сөгтгөр байгаа. Тэгээ үүнтэй холбоотойгоор бас иргэдээс ямар мэдээлэл ирж ирэхээр Дамжингийн Батэрдэн гэдэг хүн маань энэ нийслэлийн автомын газрын дарга байхдаа одоо хувь хүмүүс, хувь байгууллагуудаас маш өндөр хүүтэй зээл авсан байна. Тэр зээлэндээ өндөр хүү төлөхөөс гадна өндөр алдан төлсөн байна. Үүнтэй холбоотойгоор нийслэлийн аудитын газар дүгнэлт юм гарсан байдаг юм лээ. Тэгээ энэ асуудлаар хүртэл шалгагдах ёстой хүн. Яагаад нийслэлийн иргэдийн хуулиас зөвшөөрөл авдаг дураараа ингээд нийслэлийн өмчт үйлдвэрийн газрын нэр дээр зээл аваа тэр байгууллагын санхүүгийн ихээгийн хэмжээний алдагдлаа оруулсан. Ийм баримт мэдээлэл хүртэл хэвлэлээр гарсан. Энийг ч гэсэн бид ер нь сөхөж тавьж энийг нь шалгуулах ёстой. Энэ олон мянган иргэдийн төлөөлөөс иргэдийн хурлын дарга гэдэг хүн ёс зүйн хувьд өмнө ажилласан байгууллагата гарсан халдвар төслийн хувьд энэ ч бол арай болохгүй хаа. Тийм учраас бид нар бол иргэдийн хурлын ардчил намын бүлэг бол бүлгээрээ бид бол энийг бол эсрэг байр суурьтай байгаа. Монгол ардын намын бүлэгт бид бас саналыг хөргүүлсэн. Энэ нам гэдэг чинь олон нийтийн байгууллага. Энэ нам дэвшүүлсэн зорилттой. Улаан цай ингээд төсвийн хөрөнгийг эдэж байгаа шамшигтуулсан хүнийг хамгаалж авч үлдэхэд суугаад байгаа юм уу? Энэ хүндээ хариуцлага тооцож чадах юм уу? Ийм энгийн зөрчил дээр хариуцлага тооцож чадахгүй бол үнэхээр энэ Монгол ардын нам бол бүрэн дампуурсан байна гэдэг нь бол эндээс бол тод харагдах байхаа гэж бодож байна. Хүмүүсээ гаргаарай. Өнөөдөр хүлээж авахгүй гэсэн яагаад оруулсан бэ? Тайлбар. За би янз бүрийн тайлбар өгөхгүй. Яагаад гэж? Үнийг үү? Өрөөгөө тэгж төгсүүлсэн үнийг үү? Яагаад юм? Чи ороод өгөхгүй тэгээд. Ороод төгсүүлсэн. Чамд ямар хамаатай юм? Яагаад хамаатай? Та үнэн бот байл. Чи надад байцаах ирэхгүй үз? Би танаас зүгээр асуулт асууж мэрэгжлийн би дүү хариулахгүй. Нэг хариулт өгч. Хариулахгүй. Яагаад хариулахгүй? Үнийг үү? Улсын мөнгө шимжигдүүлсэн чинь үнийг яагаад хариулахгүй та? Чи надад байцаах ирэхгүй шүү. Байцаах ирэхгүй асуулт авах. Буцаад чи. Чи яага хүн хөтгээд байгаа юу амралтын өөр яриад. Чи ороод үзэлтэй. Чи ороод үзэлтэй. Өвлөр гарсан чинь дөө. Чи ороод үзүүчгээ. Чи ороод үзчихэлтэй. Чи ардын ямар өөр байгаа. За би яриад үгүй шамд. Таны амралтын өрөө чинь түгжигдсэн ардаа байна гэж хэлсэн шүү дээ. Хэвлийнхэн ирээд амралтын өрөө чи үзчихэд амралтын өрөөтэй улсын хурлын гишүүнээс олон өрөөтэй байна гэсэн гэж. За чи ороод үзчих. За дагуул орч. Чи наад камер явуулчихгүй. Чи ямар? Өнөөдөх юм байхгүй шүү дараа. Одоо ороод үзүүлчихтэй. Таны 70 сая төгрөгөөр ажил амралтын өрөөгөө тогтчулсан гэсэн одоо тайлбаруудыг одоо хэвлэл мэдээлэлд дичин галсан гэдэг одоо танаа нэг намын бүлгийн нөхөр хэвлэлд ярилцлага өгсөн байсан тийм ээ. Энэ талаар үнэн үү гэсэн үнэн гэсэн байсан. Таны зүгээс яг ийм явдал болсон уу? Энэ үнэн үү? Үнэн бол одоо ямар одоо дүрм журмын дагуу шийдэх асуудал байт юм бэ? За ер нь бол зүгээр 12 онд энэ Чингэлтэй дүүргийн хурал 3 одоо улс төрийн намаас бүрдсэн 35 төлөөлөгч өнөөдөр дүүргийн хурлын одоо үйл ажиллагааг явуулж байгаа. За өнөөдөр дүүргийн хурлын дарга гэдэг бол өнөөдөр хурлын төлөөлөгч нараас гадна тэргүүлэгчтэй хамтарч альва шийдвэр гаргах юм аа.
Тэгэхээр энэ өрөө тасалгааны зүгээр 3 4 өрөө энэ хурлын ажлын алба, хурлын тэргүүлэгчтэй хуралдааны өрөө хүмүүс хүлээж авдаг өрөө шиг тийм үү 3 4 өрөө одоо зассан байгаа. За энэ нь бол төсөв нь бол чуулганаар батлагдсан ийм үг. Энэний хүрээнд бол хурлын ажлын алба гэж одоо байгаа. Хурлын ажлын алба бол энэ бүх ажлыг зохион байгуулах үүрэгтэй. Энэ хүрээнд бол тендер зарлаад ажлын хэсэг байгуулад сонголтоо хийгээд ингээд одоо засварын ажил хийж явж дууссан байна. За энэ дээр одоо сая энэ хэвлэл мэдээлэл янз бүрийн юм дээр гарч байгаа асуудалтай холбогдуулж ярих юм бол энэ зөвхөн манай дүүрэг дээр бол худалдаа авах ажиллагааны алба гэдэг 4 сард бол байгуулагдсан. Худалдаа авах ажиллагааны албанаас байгуулагдахаас өмнө бол энэ засвар үйлчлэгээ сонгон шалгаруулалт юмнууд бол хийгээд явсан юм байл. За энийгээ бол энэ худалдаа авах ажиллагааны албатай одоо уйссангүй гэдэг юм уу? Ийм асуудал тухайн үед төрийн сангаас бол худалдаа авах ажиллагааны алба руу нэгэнт байгуулагдсан юм чи та нар худалдаа авах ажиллагааны алба руу наад асуудлаа шилжүүлээ гэсэн юм байл. Тэрнийхэн дагуу худалдаа авах ажиллагааны газар дээр очсон юм байл. Очоод энэ нь бол энэ урдныхын компани энэ зураг төсөв гаргаж ирсэн төсөв тооцоо янз бүрийн юмнуудыг нь бол үзээд тэгээд энэ компаниг бол шалгаруулж болох юм байна гэдэг үнэлүү зөвлөм юмнуудаа өгсөн юм байна л. Тэгээд энэ хүрээнд бол одоо яг зөвхөн төлбөр тооцоо хийгээд гэрээ мэрээ юмнууд бол хийгдсэн юм байл лээ. Төлбөр тооцоо бол хийгээд одоо явцсан юм бол байхгүй байж байгаа юм л. Бүх төлбөрөө одоо хийгээгүй байгаа гэсэн үг. За нэг юм. За хоёр дахь тэр нэг 59 сая төгрөгийн машин гэдэг энэ бол бас ташаа мэдээлэл байна лээ. Ер нь бол зөвхөн хурлын даргын хувьд бол яг бай зөвхөн одоо ганц одоо Бат Эрдэнэ биш. Одоо 9 төгрөгийн хурлын дарга нар бол албаны унаа албандаа хэрэгэлдэг юм л одоо хууль эрх зүйн орчинтой юм байна лээ. Энэ хүрээнд бол хурлын ажлын албаны хуучин машин байсан. Одоо та нар мэдж байгаа бүх одоо манай дүүргүүдийн хурлын ажлын албад бол их том болсон шүү дээ. Иргэдтэйгээ өдөртөн одоо иргэний оролцоо гэдэг шугамаараа бол өдөр болгоо одоо энэ хороодороо явдаг. Манай 19 хороодоо иргэний одоо танким иргэдтэй уулзах учрах гэдэг бүх ажлын зохион байгуулж өгч байгаа. Энэ хүрээнд бол хуучин байсан машин бол хурлын ажлын албаны одоо ажилтнуудын хэрэгцээнд явж байгаа. За хурлын даргын хувьд бол мөн одоо чуулганаар одоо хурлын дарагт нэг шинэ машин энэ жил авъя гэж төсвөр төсвийг баталж өгөөд энэний хүрээнд тендерээ зарлаад одоо Монгол хямтай билүү аль биесний л одоо Монголын диспьютерийн компани л одоо шалгараад нэг машин авч унсан байгаа. Ийм л юм байгаа. За тэр нь бол хязгаартаа өдөрт бол нэг 60 км явах бензин цэсний лимиттэй нэг ийм л юм хэрэгэлдэг. Нэг жижиг суудлын машин байгаа. Тэгээ ийм л юм байгаа. Зүгээр яг хөө энэ одоо сонин хэвлэл одоо янз бүрийн юмар гараад байгаа юм нь бол дэндүү бас одоо нэг хэсэг үлэг хүмүүсийн бас тийм юу хий одоо болчингуу гэдэг юм уу бас нэг жижиггээ одоо бас нэг улс төр хийх санаатай ч гэдэг юм уу нэг иймэрхүү юмнууд бол яваад байгааг үгүйсэхгүй байгаа. Би бол зүгээр бас хэвлэл мэдээлэл янз бүрийн юмар бас зэрэгцээл одоо би тэгээгүй миний одоо буруу би хууль зөрчээгүйгээд яриад байхаас илүүтэйгээр энийг бол бас шалгадаг тогтоодог байгууллага юм нь үзээ тараад энэ үнэхээр хууль зөрчээгүй юм байна гэдэг ингэх юм бол би дараа нь бол бас энэ хүмүүстээ хууль эрх зүйн хүрээнд бол бас асуудал тавина гэж ингэж бодож байгаа. Ер нь яг хэвдээ зүгээр урд хожид бол янз зээл одоо хэвлэл мэдээлэл хэрэгслэр сайн муу илдэд болоо зөндөөл хэлүүлж ирсэн. Тэр болгонд одоо эмзэглээд одоо янз бүр болоод байх надад шаардлага байхгүй. Үний юм гэдэг юм бол цаг хугацаа өөрөө бүх юмыг тогтоогод өгнө. Ийм л учиртай. Ийм л юм байгаа. Ямар ч тач Чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн дарга Бат Эрдэнэ гэж ирэх юм өөрийн хийсэн үйлдэл буруу гэж үзэхгүй сөрөг хүчнийхний хий ус төржүүлсэн явдал гэж тайлбарллаа. Энэ бүхнээс харахад дарга хөрөөгөө 70 саяар төгчүүлээд 60 саяар машин хөлөглөн явна зөв бололтой.